Дахиад Стелла Бөрө хотын бичлэгээр уулзаж байгаатай таатай байна. За, тэгэд админ Валентинес админ машины дахиад орж үзэх байгаа. Дахиад админ lucky block гэх юм байна. Тэгээ event нь гэх юм бол нөгөө лазер event, disco event болно гэж бас luck нь болохоор 2x luck өгнө гэж байна. Тэгээ одоо энэ нүгээр орж хүлээнэ. 12 минут одоо хүлээнэ дээ, guys. За, тэгээд энэний дараагийн бичлэг нь Escape Tsunami for Brainrot Noob to Pro гэдэг өөр аккаунт дээр тоглож Noob to Pro хийх байгаа. Тэгээд like, comment, subscribe дараарай. 300 sub хүрэхэд маш ойрхон байна. Тэгээд цаашдаа гоё олон giveaway хийгээд тэгээд гоё явах болно за. За, тэгээд 11 минутын дараа уулзъя. Ер нь Escape Tsunami дээр 1 триллион хүргэдэг бичлэг хийвэл ямар вэ гэж бодож байна. Яг тэгээ 1 триллион хүрэхэд амар амархан байх л даа. 1 триллион биш, тэгвэл нэг QN нэг хийдэг байх юм, guys. Лүв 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 гэнэ үү? Түл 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 гэнэ үү? Түл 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 сайхан байхгүй чи. Түл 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 байхгүй шүү дээ. За, энийг дараа л хий та. Тэгээд тэгэхдээ бас нэг бичлэг хийх байгаа, guys. За, тэгээд эцэм минутын дараа, 10 минутын дараа уулзъя, guys. Юу вэ? Сайн нэг миний сейв дотор нэг өөр хүн ороод ирсэн сая. Тэгээ сайн яг миний нөгөө нэг өмнөх чиглэлээр хусгаж шít. Йой. Яг ингээл зүгээр ганцаараа гэл ингээл эргэлдээл ингээ үзсэн чинь гэнэт нэг өөр хүн очисны миний яг чиглэлтээрээ бичгэлтээрээ тэр нь яг хусгаж шít. Ингээл сайхан үсрээд эргэлдээ явж чинь нэг юм гарч ирээл, өч ирээл, орж ирээл. За, тэгээд одоо админ машин хэдэн минутын дараа болохыг харъя. 5 минутын дараа гэнэ, 5 минут дахиад хүлээхээс. 2 секунд, guys. 2 секунд. За, болчлоо, guys. Disco event, disco. Админ lucky block нь бас гарсан байна. Lucky Block. Монгол guys. Колоод угаалаад за. Оо, алис ямар их тааж юм тийм баяртай. Би бас яг ч Аа, тийм. За, энэ одоо энэ хоёр бичлэг маань дууслаа. Дараа нь бичлэг түр баяртай. Баяртай. Оо. Яра, guys. Heist block гүн гэж шít. Яг нэг цагийн дараа одоо яг энэ юугаар авах юм байна. Tralalero tralala. Guys. Tralalero tralala гадлын. Tralalero tralala. Йоо, гоё гоё. Guys, одоо нэг цагийн дараа яг энэ адми машинаар бичлэг хийх болно. Тэгээд дахиад бас нэг өөр бичлэг байх болно. Тэгээд хүлээж байгаарай. Нэг цагийн дараа шууд орох байхаа. Зүг зүгээр байж сатан дээр харагддаг. За, тэгээд энэ удаагийн бичлэг, энэ удаагийн адми машин бичлэг дууслаа. Дараагийн бичлэг үзэлтээр баяртай. Bye, guys.